За сорсон ч манай эдгүр шүү. Баярлалаа л бөө юм болч. Варишки, варишки надо было. Во. В руку отморожу. Я уже отморожу. Да. Вон папа что там делает. Ю ичин. Сева. А? Ю ичин, а? Чё? Чё делаешь? Снеговика, снежную бабу. Ну, не це там болно. Тэмцэнүү та бүхэндээ том утгагүй болох шинэ нэмийн төргий. За энэ жил би 2-3 блог макс цуврал бичлэг бичгээр төлөвлөд байгаа. А энэ удаа анхны бичлэгтээ би дэлгүүр орж ойр зургийн чимэглэл авсан, мөн гэр бүлэрээ бичэн хийсэн пирианичны тэ. А тэгээд гэрээ хэрхэн чимглэж эхэлж байгаа талаар та бүхэнд хуваалцъя гэж бодож байгаа. Тэгээд хэрвээ сонирхолтой бол үйлчлүүлээд үзээрэй. Дэлгүүр болохоор манайхаас холгүй байдаг, Орст байдаг сүлжээ дэлгүүр, Кастарама гэдэг түүн барилгын дэлгүүр байгаа. Гэхдээ эдний шинэ жил болох юм маш их юм мод декор зардаг, шинэ жилийн гоо чимэглэлүүд зардаг. Тэгээд бид хэд барилгын материал авангаа орсон байгаа. Энэ жил хамгийн ихний хэлчэнд би гал тоогоо чимэглэхээр шийдсэн. Тэгээд 7 хоногт нэг рүү чимэглэн гал тоо, коридор, ванны руу гэд хүүхдээр унтлахын руу бол нэг чимгэлэхгүй. Манайх модоо нэлээ оройтож засдаг. Сүүлийн 7 хоногт модоо засдаг байгаа хүүхдээр унт. Тэгэхээр ойр зур зүгээр настроение болгох зорилгоор тий шинжлэх ухааны амьсгал оруулах зорилгоор би жижиг чимгэлэл хийж эхэлж байгаа. Тэгээд миний одоо яг хийх чимгэлэл бол маш энгийн хэрнээ аюу гой харагддаг. Аюу гой ухааны амьсгал оруулдаг чимгэл байгаа. Та бүхэн маань хэрвээ хүсэх юм бол намайг дагаад хийж болно. Маш амархан. Ерөнхийдөө л жижиг дэлгүүрээс би декор маягийн юмнууд авсан байгаа. Тэгээд нэгэн жилийн байсан тоглоомнуудыг бас гаргаж ирсэн байгаа. Хэрвээ та бүхэн гэрт чинь ийм бүтээлэг те нүмерг зөөлөн гоё цас шиг те аюу гоё зөөлхөн тийм нүмерг байх юм бол ингээд дэвсэж болно. Байхгүй бол зүгээр хөвөн ашиглаж болно цагаан. За энэ чимэглэлийг хийх бол маш амархан. Лавс үйж болно, сахар үйж болно, эсвэл зариулалт энэ тийм жижиг цашин ширхэгнүүд зардаг хиймэл байвал аваад. Тэгээд хүүн байж болно, юм дэрний дотор байдаг юм цагаан синтфон үйж болно тий. Хамгийн гол нь шилэн саваа болж уул маш нэгэн. Тэгээд айгүй гоё юм прозрачны боо тийм маш гоё. Нэгэн цэвэрхэн шилэн саваа бол гоё харагдана. Тэгээд дотроо ингэж хийгээд бусад тоглоомор чимэглэж болно. Самар хийж болно. Тэ шинжлэх ямар тоглоомнууд байна. Тэгээд болж өгөл дотор бас гэрэлтүүлдэг ламп хийж л бүр гоё харагдана. Дараа дараагийнх нь ялгаагүй яг адилхан хамгийн гол нь доторх чимэглүүдийн сольж хийж болно, хідэн шил хийж болно.
Сүүл нэг шилдэ чимэглэл хийгээд нэг өрөөнд тавиад өөр өрөөнд тавьж болно. Би бол өнөөдөр та зөвхөн гал тоонд хийж байгаа. When there's no more hope is left in me, I can see what comes my way, and I'm always lost. There's nowhere else to go. All I do is fall. Feels like I can make it more than I could bear. Giving up is all that I can surrender. Өнөөдөр исэн бүтээлтэй танилцаарай. Гал тогоо юу ч гэсэн чимэглээ давлаа би. Хөрхөн багаз. Шинэ болохоор бүр гоё харагдана. Энэ муухай лампны утаснууд харагдахгүй болохоор. Ийм композицу өнөөдөр хийлээ. Шинэ жилдээ бэлдэж эхэлж байна. Жилийн настер яад ч юм. Айгүй эрт орсон. Өнөөдөр дэлгүүр ороод өөртөө ийм гоё аяг авсан. Одоо какао хийж өгнө. Какаос авсан. Айгүй гоё өнгөтэй байгаа. Нэг гоё аяг хайгаад чинь явбаа. Зя тэгээд ийм формач явлаа. Бичээ нинэ шинэ жилийн бичээ. Мөр авсан да. Би мөрөнд айгүй хайртай болохоор ийм хөрхөн мөрний зураг мөрөгтэй. Фигуртай юм харагдах юм бол шууд авдаг. Гараж таамир хөрхөн. Тора бэлгэн мэлгтэй дун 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 дун. Зя тэгээд чимэглэл хийж дуусаг байгаа учраас дахиад ийм чимэглэлүүд авсан байгаа. Энийг цонхон дээр хийж магадгүй эсвэл хаалган дээр үлэгдэг кальцио хийхээр би бичээ хийх гэж байгаа. Ийм бирний энэ хэвийг авсан байгаа. Тэгээд ийм ванильний сахар, лимоны үртэс хэрэг болно. Ийм глазурнууд хэрэг болно. Тэгээд өрн тутаж чимэглэх. Сахарны пудр хэрэг бол нэм жижиг чихрүүд төр чимэглэн энэ хор бүсэд зориулт нэлгүүр ороо тем чимэглэл хийдэж болдог юмнууд авсан. Тэгээд эмэндэн сар чимэглэн кокосны үртэс. Орост ер нь Европуудад шинжлэр имбирний печенье гэд печенье хийдэг байгаа. Тэгэд хийсэн печенье дээгүүр нь гой гой юмар чимгэлдэг. Ийм традиц байдаг үлэмжлэл. Зуурмаг зуурсан жорыг одоо би та бүхэнд шууд нэг удаа хэлээд явна бичээд аваарай. Хэрвээ амжаагүй бол
дуур нэмэлт мэдээллийн сан гэдэг аа. Тэнд би нэг нэг дүнгүй бичээд оруулчихна. За эхлээд 200 мл цэцгийн тасх хайлуулад дээрэс нь 100 мл 100 г сахар хойлоод хоёр өндөгтэй бүгдийн сайхан хойлоод сайхан утгаад дээрэс нь хоёр алба какао нэмээд тал халбах имбир хуурай байвалсан. А байхгүй бол маш сайн жижиг урж агаад имбир нэмээд имбир ман цагаан га гэдэг тийм монголоор. Тэгээд дээрэс нь ванилийн сахар тал халбахыг нэмээд жижиг цайны халбах шүү. Тэгээд какао нэг том амны халбах нэмээд бүгдийн хойлоод сайхан утгангууд тийм усны оронд хэрэглэж болох шингэн болно. А дээрэс нь гурлаа баг багаар зүгээр тарааж хийгээл ерөнхийдөө текстурыг харж агаад бүр нэг шингэн биш те одоо кекс торт хийдэг биш. А тэрнээс арай бийтэй юм бараг буудсны гурил шиг зурмаг болох хэвээр. Тэгээд тесттэй амраач. Би болохоор зурмагаа 2 цаг амраасан байгаа. Хангалттай ерөнхийдөө бол нэг тийм гар хүрэхэд бутарж унах гэж юм шиг хэрнээ яг хилдэд ирэхэр гаагүй бийлэг болдог байгаа. Хамгийн гол нь сүултээ нэг фигюрэрээ тэ жижиг жижиг болгож тайрж авах та маш эвтэйхэн хуулжгүйгээр эвтэйхэн авах хэрэгтэй. Болохоор бид эд бичээний шарах шугандээ хийчихсэн болж авах хугацаанд нь чимэглэх глазура бэлдэж байна. Глазура гэдэг нь болохоор дээгүүр нь түрхээд тэгээд хатчдаг зориулалтын юм чихрлэг түрхмэл байгаа. Дэлгүүрт зардаг бид түрүү харуулсан. Тэгээд дээгүүр нь янз бүрийн бусад чихрээр чимэглэж болно. Глазура болохоор заасан дээрээ угаасаа яаж хэрэглэхийг бичсэн байгаа. Ихэнхдээ усанд найруулдаг зарим тохиолдолд бол печент хийж болд юм билээ. Тэгээд найруулсныхаа дараа гялгар ууданд хийгээд тэгээд жижигэн цоорхоо гаргах хэрэгтэй. Шүдний чигчлүүрээр гаргаж болно. Тэгээд цаашаа тэр гаргасан цоорхоогоор гойжуулаад хэрэглэчихнэ. Маш энгийн. Шингэн ч биш, өтгөн ч биш нэг тийм жигд текстуртай болох хэвээр. Еще у нас сахарная пудра. Мама, печенье и пимент. Да, да. А меня там видно? Ух ты, как классно. Так, смотри, елка, понятно, зеленая, да? Сначала там снеговик. Можно поменяться, да, глазурами? Нет. Снеговик. Я не буду меняться, моя роза будет. Так, теперь берем, давай. Соня ни за что не будет меняться. Почистим, можно? Ура, у меня снеговик розовый. На свой страх, да, хочу попробовать. Да, печенье имя. Ой, это страшно. Все, получилось, мам. Ой, здесь не надо.
хүүхдүүд мэдээж айгүй гоё гоё юм сэтгэж хийсэн байгаа. Яг ингээ хараад байхад хүүхдүүд өөрсдөө бүгдийн сэтгэд бараг томчуудын зааваргүй хийсэн. Ингээд жимиглмээр байна, ингээл гоё байна гэд. Тийм болохоор зөвхөн те одоо бичээгээд идэхтэй гол нэш хамгийн гол нь хийж байгаа процесс нь хүүхдүүдэд маш их таалагдж байгаа. Тэгээд хамгийн гол нь сүүлд нь хүүхдүүдэд айгүй гоё дурсамж үлдэн. Энд нэг охин байгаа. Манай хүүхдүүдээс гадна манай Вовкагийн багын найз нь одоо үрдэл найзлж байгаа. Ээжтэй нь би бас найзлдаг байгаа. Манай найз гэж хэлж болно. Тэгээд ирж оролцсон байгаа. Та яг хүрэл өөрөө бичээгээд. За одоо бараг чимэглээ дуусчин да ерөнхийдөө бараг 30 хэдэн ширхэг бичээм болсон байсаа яг туулаагүй. Тэгээ хамгийн гол нь глазур гэдэг аа чимэг дээгүүр нь түрхэж байгаа түрхлэг нь болохоор маш хурдан хатд юм бэлээ. Я ее пью. Ой, смотри. Украшу, да. Ой, это моя печенька, я помню ее. Кушай так. Можно я куплю? Мам, ой, а чья печенька? Зависит, это кайф для меня. Хорошо. Ой, как вкусно. Та бүхэндээ бичлэг үзэнд маш их баярлалаа. Дараагийн зурал бичлэг мандан удах гурах байх гэж найдаж байна. Хэрвээ та бүхэн үргэлжлүүлж үзмээр байгаа бол subscribe дараад like дарж намайг дэмжээрэй. Тэгээд найзуудаа бас санал болгоорой гэж хүсмээрэй. Бичлэг таалагдсан байх гэж маш их найдаж байна. Тэг юм маш их хичээсэн байгаа. За түр мандан удахгүй ингэж үзсгээ. Баяр таа. Шинэ оноо сайхан хөгтцөгээрэй.